皆様おはようございます。ただいまからダライラマ法王来日法話2018日目始めさせていただきます。私は司会進行を仰せつかりました木内みどりです。どうぞよろしくお願いします。昨日もここで、約3時間法王様がお話をくださったんですが、今日も同時通訳が英語、韓国語、中国語、モンゴル語、ロシア語とありまして、そしてこれは映像で世界に同時発信されています。各国語で聞けるようになっています。中継で見ていてくださる方も3時間お楽しみください。それでは間もなく法王様からの法話が始まります。야, 나, 너리. 띠. 가서 어디. 트랜슬레이션. 그래도. 오케이. 자, 오늘들. 어쩌다가 여기 뜻이 너무 귀찮아, 소치. 아야. 나, 너리. 아니. 투지심부. 자, 오늘 장라스 부르크네 압식 후르텐. 자, 오늘 드린 후르테가 장라스 부르크네 압식은 오늘. 아, 요런. 사지 좀 된데 이거 숭배 처리야. 부르크 박싱 알츠 알 도릭. 내는 뷰티식이요. 또 다시 부르크다 비어도. 2 хувааж одоо тайлбарладаг. За тэгээд нэгдүгээрт нь бол одоо нийтлэг олон нийтэд зориулж альцсан нийтлэг сургаал, мөн одоо хувь хүн зориулж альцсан онцгой сургаал гэж одоо би 2 хувааддаг юм аа. За ингээд нингэн сүмрүү гэж төвдөд одоо энэ төвдийн их эрдэмтэн гарсан юм аа гэж. За тэгээд тэр эрдэмтэн юу гэж одоо тодорхойлсон бэ гэхээр энэ одоо нийтлэг сургаал, онцгой сургаал гэж одоо ингэж 2 янзаар одоо тодорхойлсон байдаг. За тэгээд түүний айлцсан одоо энэ тодорхойсон энэ одоо томьёолыг би бүр илүү их одоо дэлгэрэнгүй одоо тайлбарлахыг боддог. За судрын ёсны одоо сургаалууд өчигдрийн одоо номын айлдвар гарсан одоо анх гоор номын хүрд, дунд номын хүрд, сүүл төгсгөлийн номын хүрд гэдэг ингээд 3 хувааж байгаа. За энэ 3 удаагийн одоо 3 номын хүрдийн одоо айлдварыг бол одоо нийтлэг сургаал гэж олон нийтэд зориулж айлцсан сургаал гэж үздэг юм. Харин одоо нуус тарнийн одоо сургаал нь одоо онцгой сургаал болдог. Одоо явдлын одоо үүлийн дандрын одоо зарим нэгэн сургаалыг бурхан багш өөрөө одоо гэлэнгийн гэлэн одоо санууртны дүрээр одоо айлцсан байдаг. Бусад ихэнх сургаалуудыг одоо онцгой дүр тэнгэрийн одоо бурхан одоо өөр тэнгэрийн одоо дүр байдалтайгаар одоо ингэж айлцсан юм а гэж. Тийм учраас энэ нь бол одоо онцгой сургаал, нийтлэг сургаал, нийтэд зориулж альцсан сургаал биш. Одоо яг бэлтгэгдсэн шамнарт боловсрож гүйцсэн одоо нуус тарнийн одоо номыг анхааран авлага болох бүрэн гүйцэд одоо боловсрож гүйцсэн ийм одоо шамнарт зориулж альцсан сургаал юм аа. За тэгээд ер нь бол одоо хүн бодгол одоо ян зүр байдаг. Хүн хүмүүс бол одоо хоорондоо адилгүй одоо өөр өөр одоо бодол санаатай өөр өөрийн өөр өөр бие онцлогтойгоор одоо байдаг учраас тэдгээр хүмүүс зориулж хов хүн одоо зориулж альцсан олон янзын одоо нууц тарны ном сургаал байдаг юм аа. За тэгээд ингэж одоо 2 хуваах юм бол илүү одоо амар эвтэйхэн байдаг юм аа. За тэг өнөөдрийн одоо номын айлдвар нь бол одоо онцгой шамнарт одоо зориулж альцсан ийм сургаал номлол болно. За урд энтгэхт бол одоо эртний одоо нууц тарнийн эртний сургаал, хожуу үеийн сургаал гэж одоо ингэж нэр томьёо байхгүй. Төвдөд бол харин ийм одоо уламжлал гарсан юм аа. Лозов Оринчин Сүмбүгийн өмнөхөөс өмнөх нь бол одоо эртний одоо эртний сургаал түүнээс хойш Лозов Оринчин Сүмбүгоос хойшгүй нь бол одоо хожуу үеийн одоо нууц тарний сургаал гэж одоо ингэ ялгадаг. За тэгээд өнөөдрийн одоо энэ авшиг хүртэх энэ өвдс мэн бол одоо хуучны эртний одоо сургаал болж байгаа юм аа. За тэгээд энэхүү одоо өвдсийг бол одоо дотор нь одоо ер нь бол одоо нууц тарний сургаалыг бол холын дамжлаг, ойрын дамжлаг,
арилсан үзэгдлийн дамжлаг гэж одоо 3 хуваадаг аа. За тэгээд өнөөдрийн энэ дамжлаг маань бол одоо арилсан үзэгдлийн одоо ийм өвдөс болж байгаа. Хоосо. Аний яа, гүнзгий габа. Ноолсоо тас. За ингээд энэ одоо арилсан үзэгдлийн энэ одоо нарийн өвдөс гүн үнцгийн энэ өвдөс нь бол одоо 5 дугаар далал амийн ламд одоо гарсан одоо ийм арилсан үзэгдэл юм аа. Ер нь бол одоо 5 дугаар далал ам агаан лувсан жамц нь бол одоо олон одоо бурхтыг шууд хардаг, олон бурхттай учирдаг. Ингээд олон одоо шууд учирч боддоор учирч одоо энэ авшиг одоо авсан авшиг хүртсэн одоо ийм олон тохиолдол байдаг юм. Завди шэжэнь шэнг. Та динаар маань тагвар та монгуужиг та ууанд жигтэйд. За тэгээд түүний одоо 5 дугаар далал амийн одоо арилсан үзэгдлээс гарсан одоо хэд хэдэн ботном байдаг. За эдгээр ботном дотроос бол одоо энэ энэ удаагийн одоо өвдөс маань бол одоо заа хэсэгт гардаг ийм өвдөс байгааг. За тэгээд ер нь бол 5 дугаар далал амийн одоо эдгээр нарийн өвдсүүд нь бол одоо хойших далал ам нарын одоо ер нь бол ичгийн одоо дамжлаг ихийн дамжлаг гэж одоо номыг хоёр хуваадаг. За тэгээд 5 дугаар далал ам үеийн одоо далал амд байсан одоо эдгээр арилсан үзэгдлүүд нь хойших одоо далал ам нарын одоо ичгийн дамжлаг болж болдөг юм аа. За тэгээд миний хувьд бол одоо 5 дугаар далал амын одоо олон нарийн өвдсийг би одоо дамжлагын хүртэж за тэгээд бяцлахын ч гэсэн одоо олон удаа хийсэн. Даваа чүмүүж яг юм сиж ярва. Сижүди дидэм үжиг тоне наяа чи гэдэг нь лусын шүү. За тэгээд мөн одоо одоо хаврын ихэнх сарын шинийн 10-ны одоо энэ уншлахыг бол одоо жигдэн уншиг одоо одоогийн өнөөдрийн айлтгах жигдэн уншиг гэдэг энэ одоо жарашхийн үүднээс одоо тэрхүү зан үйлийг хийдэг юм уламжлал тогтсон юм а гэж. За тэгээд би тийм учраас би одоо энэхүү уламжлалыг одоо дагаж хаврын ихэнх сарын шинийн 10-нд одоо баянгийн жигдэн уншиг жарашхийн жигдэн уншиг гэдэг энэ одоо жарашхийн бурхны одоо бясалгалыг хийдэг явсан юм а гэж. За тэгээд ер нь бол одоо Потолоо ордны төвдийн одоо Потолоо ордны гол шүтэн нь бол одоо Жанасыг бурхан байдаг. Жанасыг бурханы одоо шүтний дүрийг одоо гол шүтэн болгож залсан юм аа. За тэгээ ер нь бол одоо лог шир жарайсгийн одоо 5 одоо нандин шүтэн байдаг. Эдгээр 5 нандин шүтэний одоо нэг нь бол дод нарид одоо байд төвдийн одоо дод нарийн нутагт байдаг юм аа. За тэгээд тэгэхээр одоо дотроос бол 3 дүрийн нь бол одоо бүр илүү онцгойлон одоо шүтдэг юм аа. Нэгдүгээр нь бол Потолын ордонд байгаа шүтэн. Энэ чиг самны дүрдэн дэна. Дэнэ намэ кодулия. Энэ вуд самбу туганэ. Энэ тана чиг монгуудын яондэд байгаа. Яонгавалия. За тэгээд одоо тэрхүү одоо Потолын ордонд одоо залагдж байгаа тэр гол одоо нандин шүтэний өмнө 5 дугаар далал ам одоо бяцлал үүлдэж одоо бяцлал үүлдэх үед одоо түүний одоо тэр зүрхэн тааллаас нь одоо олон янзын үзэгдэл гарч одоо ийм гарсан одоо ийм түүх байдгаа. За тэгээд тийм учраас ийм одоо нарийн барилгалахтай байгаа учраас энэ Японд авшиг хүртээ хүйдээ одоо ямар жарасыг бурхны одоо авшиг хүртээ үйл илүү зүгээр байна уу гэж бодоод тэгээд би одоо ингэж одоо нэхэлж үзсэн. За нэхэлж үзэх ингээд одоо нэхэлж үзэх үед одоо энэ жигдэн ончиг жарасыг жигдэн ончиг гэдэг энэ одоо жарасгийн авшиг хүртээх нь илүү одоо үр дүнд байсан учраас энэ удаад ингэж шийдсэн юм а.
때네 저 어디 삼보고디 정가체디 자 тэгээд төвдөд байсан одоо Бодисамбо одоо гэх одоо энэ 60-аас бурхны дүрийг одоо эндхийн одоо зонгор чөдөө хийдэд өмнөд эндхт байдаг зонгор чөдөө хийдэд залж чадсан юм. За тэгээд мөн одоо өөр нэг одоо 60-аас бурхны одоо нандин чөдөө нь бол одоо дарамслаад байгаа гэж. За тэгээ дарамслаад байгаа одоо дарамслаад мадэстэ шүш За тэгээд энэ дарамслаад байгаа одоо тэр Жанасыг Бодисан бөгөөд одоо энэ одоо Жанасгийн дүр нь шүтэн нь бол одоо олон хүмүүс зонгор чөдөгийн одоо ламнарч хилжсэн одоо надад ч гэсэндээ бас одоо ажиглагдсан гэж энэ одоо ажиглагдсан за тэр нь Жанасыг бурхны одоо царай нь байн өөрчлөгдөж байна гэж ингэж одоо олон хүмүүс ярьсан. За надад ч гэсэн одоо ийм шинж тэмдэг одоо харагдсан. Ягаад гэвэл одоо бодис сэтгэлийг бясалгаад ингээд одоо нэгүүлс энэр нэгүүлсэнгүү сэтгэлийг бясалгаад ингээд одоо харахад тэр Жанасыг бурхны одоо нүүр нь одоо нэгуур нь ингээд ийм мишээж байгаа дүртэй ингэж харагдчихжээ. За тэгээд одоо энэ Жанас одоо зүглэг ханд байгаа одоо одоо Жанасыг бурхан бол одоо нэг удаа одоо зүудэлсэн. За За тэгээд ингээд нэг удаа би зүудлэхдээ юу гэж зүудэлсэн бэ гэхээр түүнийг одоо би ердийн хүн шиг ингэж одоо зүудэлсэн. За тэгээд тэрнээс асуулт асууж энэ та хоосон чанарыг мэдхүү гэж асууж гисэн чинь мэднэ гэж хариулсан байна. За тэгээд бүр элтэд онж мэдхүү гэсэн чинь би элтэд онж мэднэ гэж ингэж хариулсан ангиж. За тэгээд зарим хүмүүс одоо та нар намайг Жанасыг бурхны Жанасыг бурхан гэж ингэж одоо хэлдэг. Энэ бол одоо мухар сүжиг юм аа гэж. Би өөрөө бол одоо Жанасыг бурхантай адилхан болохыг одоо ингэж хүсдэг. За тэгээд Жанасыг бурхан бол одоо нэгүүлсэнгийн одоо бурхан. За тэгээд Жанасыг бурхан одоо би энэ Жанасыг бурхантай адилхан болохыг хүсэж байгаа хүн бол би өөр юм аа гэж одоо ингэж хэлдэг. За тэгээд ингээд нэгэнт би ингээд энэ Жанасыг бурхантай адилхан болохыг хүсэж байгаа учраас миний одоо мөрөн дээр Жанасыг бурхан байгаа гэж би боддог оо гэж. За тэгээд Жанасыг бурхан бол одоо бидний ингээд нэгүүлсэнгүү сэтгэлээр бол бидэнд бол үргэлж хандж байгаа. За тэгээд ер нь бол одоо амдуугийн тэм учраас амдуугийн одоо ламу дундуг гэдэг энэ хүүхдэд Жанасыг бурхан бол одоо анхаарж байгаа гэж би боддог юм аа. Ламу дундуг гэдэг нь бол одоо өөрийн одоо багийнх нь нэр юм аа. За тэгээд ер нь альчлаас будсан одоо би одоо Жанасыг бурхантай одоо нарийн одоо уялдаа барилцлагатай гэдэг нь бол тодорхой юм аа. За ингээд өнөөдөр одоо төвдийн олон одоо хуврууд төвд олон хүмүүс энд ирсэн байна. Мөн хятадаас олон одоо сүсгтнүүд энд ирсэн байна. За төвдийн хятадын тансан лам бол одоо хятадд бурхны шнийг одоо хүчтэй дэлгэрүүлсэн юм хүн байсан юм хүн байлаа. Тэр хүн одоо Наланда хийдэд одоо морилсон. За тэгээд түүний Наланда хийдэд морилохгүй үед бол хутагт нагарж унаан одоо одоо шап байсан нагав үди гэж одоо ийм шап байсан байна. За тэгээд их өндөр тансан ламыг одоо Наландад очих үед тэр лам их өндөр настай байж За тэгээ түүнтэй уулзж исэн гэж одоо уулзсан гэж түүх би. За ингээд үзэхлээр бол одоо тансан ламын одоо дэлгэрүүлсэн тэрхүү уламжлал нь бол одоо Наландагийн уламжлал болж таарах юм аа. За тэгээд
тэрхүү Налондагийн уламжлал бол Хятадтай дэлгэрээд Хятадаас одоо Япон, Солонгос гэх мэт ийм одоо улсуудад дэлгэрсэн байна. За төвдүүд гэх юм бол одоо Налондагаас шууд одоо Шантаракшитагийн одоо Шантаракшитагийн одоо төвдүүд бурхан ишний Налондагийн уламжлалыг шууд дэлгэрсэн, дэлгэрүүлсэн. За тэгээ тэндээс одоо бол одоо одоо их Монголын оронд одоо бурхан ишний дэлгэрсэн юм а, Налондагийн уламжлал дэлгэрсэн юм. За тэгээд энд бол одоо өвөр Монгол хар халах мөн одоо халимэг барэ бүрээ туваа гэх мэт одоо ийм орнуудад Монгол үндэстэн Монгол туурхтнуудад бол одоо Налондагийн уламжлал төвдтэй одоо адилхан дэлгэрсэн. Тийм учраас одоо энд цугласан одоо та бүхэн бүгдээрээ одоо Налондагийн уламжлалыг дагаж байгаа ийм одоо хүмүүс юм шүү гэж. За урд одоо эрт дээр цагт бол одоо төвдөд ертөнцийн 6 чимэг 2 дээд гэж одоо энтгийн 8 эрдэмтнийг одоо алдашуулж шүтдэг ийм одоо уламжлал дэлгэрсэн. За тэгээд энэ одоо ертөнцийн 6 чимэг 2 дээд дотор бол одоо Будда Балида, Чантакирди, Шантитева, Пабо Толди гэх мэт одоо эрдэмтэд бол багтаагүй. Энэ дотор бол одоо багтаагүй. За буддийн гүн ухааны одоо үндсэн их сурвалжуудад судлахад бол эдгээр эрдэмтдийн ном сургаалыг бол үзэж судлах нь бол зайлшгүй шаардлагатай. За тэгээд одоо эрт дээр үеэс одоо төвдөд дэлгэрсэн одоо энэ ертөнцийн 6 чимэг 2 дээд гэж одоо энэ 8 одоо эрдэмтнийг одоо нэгэн одоо дэвсгэр дээр бүтээж солидвийн одоо уншиж соёлхлын уншиж одоо залбирдаг ийм уламжлал байсан. Гэвч одоо би одоо сүүлдний эдгэр эрдэмтэд багтахгүй байгаа учраас ороогүй учраас одоо би 17 бандтай болгож 17 бандтайг одоо нэг дэвсгэр дээр бүтээж одоо соёлхлын одоо уншдаг ийм одоо уламжлалыг дэлгэрүүлсэн гэж. За ингээд бол буддийн гүн ухааны тэр одоо нарийн гүн гүнзгий онлыг одоо учир шалтгааны үүднээс нотолж одоо нотолж тайлбарлаж ингээд батлаж гаргаж ирсэн одоо олон сурвалжууд байгаа. Эдгээр одоо олон сурвалжууд бол ерөөс энэ 17 бандтагийн одоо гол нь бол эдгээр 17 бандтагийн ном сургаалууд болж таардаг юм аа. Бос өөр бусад нэг одоо түүх тэргээ одоо сонин гайхамшигтай түүх нь бол төдийлөн чухал биш. Хамгийн гол нь одоо тэдний айлцсан ном сургаалыг бол бид үз судлахын хэрэгээр бидний сэтгэлд өөрчлөлт гарч бидэнд одоо ямарваа нэгэн одоо ач тус үр дүн өгөх нь бол гарцаагүй одоо ийм ашиг тус өгөх нь тодорхой байгаа учраас тэдний одоо номыг одоо уншиж судлах ёстой юм. За манай одоо миний багш хүнүлама гэж одоо багш байсан. Тэр багш маань бол одоо Заван Шэрвийг одоо голлож үздэг ийм хүн байсан. За тэгээд Заван Шэрв бэлгүүний үндэс гэх утгад нь гарч унаа одоо бэлгүүний үндэс ном байна. Мөн одоо таваад Чанда Гэрдэгийгний одоо айлцсан шалгадгийн ухааны олон одоо сурвалжууд байгаа. Эдгээр сурвалжууд бол үнэхээр одоо гайхамшигтай зохиолууд юм аа гэж хэлж ирсэн. За тэгээд ер нь бол одоо энэ энтгийн одоо энэ их сурвалжуудыг одоо бүр одоо гүнзгий төвшөнд одоо судлахын тулд бол одоо дээр эртний эрдэмтдүүд бол санскрит хэлнийг одоо үзэн судалдаг байжээ. За тэгээд одоо бусад одоо намтрууд тэнгэрт хөөрсөн газар чингэж орсон усан дээгүүр явсан гих мэд эдгээр одоо зүйлүүд нь бол төдийлөн одоо чухал бишээ. Энэ бол одоо төдийлөн чухал биш. Хамгийн гол нь одоо тэдний айлцсан эдгээр их сурвалжуудыг одоо бид нар үзэн судлах нь бол хамгийн чухал юм. Товчтой бол одоо өөрсдийн дотоод сэтгэлийг одоо номхруулах, сэтгэлийн одоо нисвонст муу тогшин муу сэтгэл муу сэтгэлийг арилгах энэ арга ухаанд одоо суралцах нь бол хамгийн чухал юм аа. За тийм учраас одоо энтгийн 17 бандитагийн одоо 17 бандитагийг шүтэж одоо шүтдэг соёрхлын уншдаг одоо ийм уламжил дэлгэрсэн. За тэгээд дарамслаад нэг удаа 17 бандтайгийн одоо соёрхлыг унших үед 17 бандтайгийн дүр нь байхгүй байсан байх.
За тэгээд энийг ингээд дүрийг хац цааш нь хатглаад байж болохгүй олон хүмүүс тарах хэрэгтэй гэж альцсан юм аа. За тэгээд тэдгэрийн одоо альцсан сурвалжууд бол үнэхээр гайхамшигтай сургаалууд байгаа. За ер нь бол одоо яг энэ цаг үед шинжлэх ухаан гэхэд л одоо хүн бүхэн одоо зү дэлхийн бүх хүмүүс одоо ихэнх хүмүүс нь шинжлэх ухаанд одоо итгэж байна. За тэгээд яагаад итгэж байна вэ гэхээр шинжлэх ухааныхан одоо шинжлэх ухааныхан нэгтлж судалж судалгаа хийжээж одоо өөрсдийн дүгнэлтэнд хүрж байгаа учраас энийг бол одоо маш олон хүмүүс шууд хүлээж авч байна. За тэгээд үүнтэй адилхан одоо Буддийн гүн ухааны одоо эдгээр одоо ном зохиолыг зохиосон эдгээр 17 бандитагийн ном зохиолууд бол яг үүнтэй адилхан юм аа. Маш их одоо судалгаа хийж, шинжилгээ хийж, судал шинжилж олон талаас нь одоо учир шалтгааны үүднээс нь нотолсон учраас энэ үнэхээр одоо гайхамшигтай юм сургаалууд юм. За тэгээ ер нь бол одоо шашны ном сургаалыг бол би бүгдэнд нь бол хүндэтгэлтэй ханддаг. Гэхдээ эдгээр одоо олон шашин дотроос одоо шинжлэх ухааны эрдэмтдтэй одоо зэрэгцэн одоо оршиж харилцсан ярилцах тедэртэй санал бодлоо солилцож чадах одоо ганц шашин бол л одоо бурхны шашин юм аа. Буддийн гүн ухаанд суралцсан одоо эрдэмтд бол л одоо орчин үеийн шинжлэх ухааны одоо эрдэмтдтэй уулзаж ярилцах одоо бүрэн боломжтой гэж үздэг. За тэгээд ингээд бидний уламжилж бидэнд одоо уламжилгадж ирсэн одоо энэ хөө одоо уламжил мэн бол Наландагийн одоо уламжил юм аа. За тэгээ түрүүн хэлсэнчлэн одоо нуус тарины гурван одоо дамжлаг байдаг холын дамжлаг, ойрын дамжлаг, одоо гүн гүнзгий арилсан үзэгдлээс гарсан одоо дамжлаг гэж одоо ийм одоо гурван дамжлаг байгаа. За тэгээд арилсан үзэгдлээс гарсан одоо дамжлаг гэдэг нь маань бол одоо бурхантай шууд одоо боддоор учирч одоо бурханаас шууд одоо авшиг хүртсэн одоо ийм уламжлалыг хэлж байгаа маа. За тэгээд энэ онцлог нь юу юм бэ гэхээр одоо арилсан үзэгдлийн одоо дамжлаг гэдэг нь онцлог нь юу юм бэ гэхээр одоо цэвэр одоо өөрийн одоо энэ ердийн одоо энэ одоо нүдэрээ харж чихээрээ сонсож ингэж одоо хүртдэг ийм одоо уламжлал юм аа. За тэгээд одоо анхдугаар далалам гинэн дүвингийн одоо бог зунхаавоос одоо олон өвдөс хүртэж за тэгээд зан гэдэг төдөвдгийн одоо зан нутагт одоо аглагт одоо бясалгалд суусан. За ингээд агсгалд аглагт одоо бясалгалд суух үедээ одоо бурхантай одоо уулзч одоо учирч нарийн одоо өвдөс хүртсэн. За хоёрдугаар далалам гинэн жамц гинэн бол одоо бүр багасаа одоо олон бурхтыг одоо хардаг байжээ. Тэгээ одоо бүр багасаа ном цохол төөрөвсөн за тэгээ ташлан бүд эхлээд ер нь бол анх одоо ташлан бүү хийдэд одоо шавилж орсон байна. Банчин одоо банчин эрдний одоо тухайн үед одоо заларч байсан банчин эрдний одоо одоо шав байсан. За хэдийгээр тэнд одоо шавилж байсан боловч түнд одоо ташлын бүх хэдэд бол төдийлөн морилоогүй удаа саатаагүй ингээд төвдийн одоо үед одоо үйзан одоо үед одоо морилсан байна. За тэгээд ингээд үүд очиж одоо төвдийн үү нутагт очиж баравын хийдэд одоо морилсан байна. За тэгээд баравын хийдэд одоо морилхын өмнөхөн одоо тэр баравын хийдэд заларч байсан нэгэн одоо ламын зүудэнд одоо маргааш одоо сахиус чойжин сахиусууд одоо мөрөн дээр өргөж залаад
залсан одоо өргөн залж нэгэн одоо чойчин сурмаа нарын мөрөн дээр залгдсан нэгэн одоо хувраг ирхнэ гэж одоо ингэж одоо зүүдлэгцэн байна. За тэгээд маргааш нь бол одоо гиндэн жамс 2 дугаар далалам гиндэн жамс гэдэг одоо баг залуу байхдаа одоо барав хийдэд морилж ирсэн байна гэж. За ингээд тэгээд тийм учраас одоо энэ барон хийдэд морилсон тэр цагаас хойш одоо далал амнар бол одоо барон хийдтэй одоо их одоо барилгахтай болж эхэлсэн юм аа. Ер нь бол одоо барон хийдэд одоо төвдийн одоо барон хийдэд одоо далал амтай холбоотой одоо тусгай уншлахууд уншдаг ийм одоо уламжлалт илгэрсэн. За тэгээд тэр уншлах нь бол одоо их ая их гоё ая дантаа уншдаг ийм уншлаг байж. За тэгээд нэг удаа барон хийдэд одоо энэ уншлагыг уншиж явах үед нэгэн хүн одоо надад энэ одоо уншлахны ая данг гиндэн жамц 2 дугаар далалам гиндэн жамц гигийн одоо ингэж зохиосон юм шүү гэж одоо ингэж айлцсан. За тэгээд ер нь бол одоо барон хийдийн уншлаг бол их одоо гоё аятай ая дантаа уншдаг юм аа. За тэгээд барив хийдэд бол одоо нари татсан одоо шинээр байгуулсан байна. За тэгээд нари татсан одоо шинээр байгаа гиндэн жамсгийн шинээр байгуулж одоо хурал уншлахын одоо дэгийн бүгдэнд нь одоо дэглэсэн. За тэгэл ингээд үү нутагт одоо ингэж бурхны шашныг одоо дэлгэрүүлээд тэгээ тэндээс ловрог нутаг хүртэл одоо их дэлгэрсэн. За тэгээ тэндээс хоош одоо олон газар нутагт одоо ингэж одоо бурхны шин дэлгэрсэн. За ингээд 3 дугаар далалам одоо Монголд маш их барилга тогтоосон. Түүний дараагаар бол 4 дугаар далалам одоо монгол хүн болж төрсөн. За тэгээд ингээд эдгээр одоо хүмүүсийн одоо хийсэн одоо үйлс намтар нь бол үнэхээр одоо гайхамшигтай байна. Ягаад гэвэл одоо энэ хүмүүсийн одоо ерөөл одоо тавьсан тэр ерөөлийн хүч нөлөө бол үнэхээр одоо ингээд нэг байдаг нь одоо надад одоо мэдэгддэг. Өнөөдрийн одоо дэлхий дээр байгаа одоо бурхны шашны одоо хамгийн одоо нарийн өвдс нь одоо хамгийн гол нарийн одоо шим нь бол одоо Наландагийн уламжлал юм. За энэ Наландагийн уламжлалын онцлог нь юу гэхээр одоо бодож нягтлж судалгаа хийсний үр дүнд одоо өөрийн сэтгэлд өөрчлөлт одоо төрүүлдэг ийм одоо уламжлал юм. За тэгээд өмнөх одоо тэр далал намуудын одоо хийсэн үйлс цохонгуул үнэхээр одоо гайхамшигтай. За тэгээд 5 дугаар далаламын одоо үйлс одоо түүний хийсэн одоо энэ шашин амьтанд оруулсан одоо хувь нэмэр бол үнэхээр гайхамшигтай байдаг юм аа. За тэгээд энэ удаагийн одоо өвдс нь бол одоо 5 дугаар далаламын арилсан үзэгдлээс гарсан ийм өвдс байгаа юм шүүг. За тэгээд ер нь бол одоо миний хувьд авшиг хүртэгтэй холбоотойгоор одоо олон янзын одоо зүү зүдлэгддэг юм. За ингээд 14 далалам дотроос одоо бурхантай огт уулзаагүй хүн нь бол би юм аа. Гэвч одоо би өөрийгөө одоо юу гэж боддог өгөхлөр бол одоо 14-д урддах далалам дотроос бурхантай ерөөсөө уулзраагүй гэвч хамгийн алдартай нь одоо би юм а гэж өөрийгөө тэгж урамшуулдаг а гэж. За би бол одоо амдуу мужийн одоо амдуу нутгийн хүүхэд. За амдуу нутгад одоо жижигхэн тосгон байдаг. Тэр тосгонд одоо төрсөн. За тэр тосгонд одоо төрсөн хүүхэд одоо 70 ламын одоо ширээн залгцсан юм а гэж.
За Самбол онцоо гэдэг төвдөнд төгтөж юм нуур байдаг. За тэр нууранд бол гурван үсэг тодорч тэр гурван үсгээр нь одоо шинжиж одоо 14-р далай ламыг одоо тодруулсан. За тэгээд Самбол онцоод гарсан одоо тэр гурван үсгийг одоо нарийн одоо судалж нягтлж тэгээд одоо сахиус одоо сахиусанд одоо ингээд одоо даатгаж ингээд судлахад бол одоо энэ гурван үсэг нь бол одоо төвдийн зүүн зүгт байна гэж одоо байсан зүүн зүгт төрсэн гэдэг нь бол тодорхой болсон. А гэдэг нь амдуу, ма гэдэг нь га гэдэг нь бол одоо гүмбэм. Ийм одоо ма гэдэг нь болохоор одоо яг тодтохгүй үед бол тодорхой биш байсан. За тэгээд ма гэдэг нь болохоор За тэгээд ингээд сүулт нь бол одоо нэгтлээд ма гэдэг үг нь бол одоо үсэг нь бол одоо эмэгтэй хүүхдийн одоо нэр байсан нэр байсан байна. За тэгээд ер нь бол одоо 14-р далай ламын одоо ирээдүг одоо 14-р далай ламын тухай бошгосон одоо бошго дотор бол одоо эрэгтэй хүүхдэд эмэгтэй хүүхдийн нэр өгсөн байх ёстой гэж одоо гардаг юм. За тэгээд би өөрийгөө бас одоо юу гэж хэлдэг вэ гэхээр би бог зонхоовтой нэг нутгийн хүн шүү гэж хэлдэгэ гэж. За тэгээд өнөө одоогийн миний ярьж байгаа зүйлүүд бол одоо вангийн өмнөх одоо бэлтгэл зүйлүүдийг ярьж байгаа юм шүү. За бурхан өч өдрийн одоо номын альдурд гарсанчлан одоо бурханы шашинд хандахтаа зөвхөн одоо сүсэг бишэрлэр хандаж болохгүй. Хамгийн гол нь одоо учир шалтгаан нотлогоо судалгааг нь одоо илүү чухалчлах хэрэгтэй. Энийг одоо сайн ойлгож авч чадах юм бол бидний сэтгэлд одоо өөрчлөлт үнэхээр гарах юм аа. Хамгийн гол нь бол бид нөө өөрсдөө сэтгэлийг амар тайван байлгах хэрхэн яаж одоо муу сэтгэлийг арилгах уу хэрхэн яаж одоо сайхан сэтгэлийг төрүүлэх үү гэдэг ийм одоо сургаалууд бол бүгд л энэ бурханы шинд байгаа юм. За үүнхээр энийг одоо ингээд дагаж мөрдөж чадах юм бол бид нэр энэ насандаа амар амгалантай хойд насандаа ч амар амгалантай өнгөд төрлөөс төрөлд одоо бид нэр үргэлж амар амгалантай байх боломжтой болно. А тэгэхгүйгээр одоо өөрсдийн дотоо сэтгэлийг одоо догшин буруу сэтгэлийг одоо арилгах чадахгүй бол зовлонтой өнөөдөр зовлонтой хойд одоо маргааш зовлонтой энэ насандаа ч зовлонтой хойд насандаа ч одоо зовлонтой байх болно. За тэгэхэд ер нь бол одоо орчин үеийн одоо мэдлэг маш олон янзын одоо мэдлэгийг өгж байгаа шүү дээ. Орчин үеийн боловсрал одоо хичнээн одоо маш олон янзын одоо мэдлэгийг хүмүүст өгж байна. Хамгийн гол зүйл нь бол одоо дотоод сэтгэлийн одоо амар амгалан хэрхэн бий болох энэ сургалтыг бол бид нэр анхаарах хэрэгтэй байгаа маа. Тухайн үеийн одоо сэтгэл санаа хямраадаг зүйлүүд нь юу байв нү? Алс хойчтой би тухайн үед амгалантай болож хожим нь одоо зовлон үүсгэдэг зүйлүүд байна уугүй юу? Эдгээр бүгдийг одоо маш олон талаас нь бид нар судлах хэрэгтэй. За дан ганц бурхны шинд бол дан ганц сүсэг бишрэлээр хандж юу ч болохгүй. За ингээд бас ингээд бодит байдлыг ингээд судлаад үзэхэд ч гэсэн тодорхой байна. Одоо бидэнд ингээд зовлон үүсгэж байгаа маш олон зүйлүүд байгаа. Эдгээр одоо муу сэтгэлүүд маш олон одоо муу сэтгэлүүдийг ингээд судлаад үзэхэд бүгд одоо мунхаг дээр очиж тулж байна гэж. Бүгд одоо мунхаг дээр тулж байгаа. Тэрхүү мунхаг нь юу гэхээр юмс үзэгдлийн мөн чанарыг одоо үнэн зөвөөр нь тань чадаагүй. Дандаа одоо түүнийг буруугаар бодож буруугаар хандсан одоо ийм буруу бодол мунхагт одоо алтаж маш олон янзын одоо зовлон үүсэж байгаа юм байна. За тэгээд энийг одоо бид нэр одоо ямар яа хэрхэн яаж арилгах вэ гэвэл одоо саруул бэлэг оюунаар одоо арилгах хэрэгтэй болно. Саруул бэлэг оюун хэрхэн бий болдгоо гэхлээр учир шалтгаан дээр үндэслэж нотлогоо одоо нотлогоогоор одоо нотлогдож үнэн зөв нотлогоогоор нотлогдож одоо саруул бэлэг оюун бий болдгийг юм аа. Тийм учраас одоо бид энэ мунхыг одоо арилгаж чадах юм бол одоо нисуунаас муу сэтгэлүүд
биднийг зовоож байгаа тэр олон одоо муу сэтгэлүүдийг бүгдийг найрлах чаднаа. Үүнийг бол одоо 400 номонд бол айлцсан байдаг. Бие махбод бидний биед бол одоо биеийн мэдрэхүй бол бүхэлд нь төгсөн байдаг. Үүнтэй адилхан одоо бүхий л муу сэтгэлд энэ одоо мунхг нь болоо төгсөн байдаг юм а гэж. А тэгэхээр мунхгийг арилгах юм бол одоо бусад бүх муу сэтгэлийг арилгах чаднаа гэж одоо айлцсан. За тэгээд тэрхэн одоо би сарвал бэлэг мунхгийг одоо бүхий л мунхгийг дарж чадах тэр сарвал бэлэг оюун юу юм бэ гэхлээр шүтэн барилгын одоо шүтэн барилгын онл хоосон чанарын онлыг ойлгож авснаар одоо бүхий л нисэн унас муу сэтгэлийг одоо бүрэн гүйцэд уг үндсээр нь одоо арилгаж чадна гэж айлцсан байна. За тэгээд одоо бидэнд өөрсдөө одоо зовлон үүсгэж байгаа өөр нэгэн одоо хүчин зүйл нь бол амин хуваа хичээх явдал юм. За тэгээд энэхүү одоо тэр амин хуваа хичээх амиа бодох энэ одоо буруу зүйлийг буруу явдлыг одоо арилгах гол хүчин зүйл нь бол одоо бод сэтгэл юм а гэж. Одоо хамаг амьтдыг инэрч хайрлсан өө одоо бусдыг одоо хайрлсан гэдэг ийм сайхан сэтгэл нь бол одоо амин хуваа хичээхийг арилгах юм. За ингээд авшиг хүртээхэн өмнө одоо одоо сүсгтнүүдэд бол одоо гинэн сануар хүртээх ийм сануар хүртээ гэж бодсон. За энд ингээд сууж байгаа эрэгтэй эмэгтэй одоо сүсгтнүүд гинэн санаарыг хүртэл сайн байна. За тэгээд ер нь бол одоо авшиг хүртээхэд бол олон нөхөд байх ёстой дөрвөн нөхдөөр нөхдтэй байх дөрвөн нөхдөөр одоо нөхдтэй хамт байж одоо авшиг хүртэх ёстой гэж одоо айлцсан байдаг. За тэгэхээр энэ дөрвөн нөхөр дотор бол одоо эрэгтэй эмэгтэй гинэн санаартангууд ордог юм аа. За тэгээд энэ одоо хотгот нагарчунаан одоо нэгэн номонд бол одоо энэ дөрвөн нөхөд гэдэг дотор бол эмэгтэй гинэн санаартан эрэгтэй гинэн санаартан тэгээд гэцэл гэлэн одоо хуврын одоо санууруд багт санаар хүрсэн ийм хүмүүс одоо байх ёстой гэж тайлбарласан байдаг. За тэгээд тийм учраас одоо бид нар эхлээд одоо гинэнгийн санаар хүртээд тэр санаар дээрээ өндөслөж одоо ван хүртэх юм бол илүү одоо үр дүнд илүү чанартай болно. За тийм учраас би одоо ван хүртээхийн өмнө хүмүүст гинэн санаар хүртээдэг. За гинэн санаар хүртэхэд бол төдийлөн одоо хэцүү зүйл биш ээ. Одоо ер нь бол одоо гинэн санаарт бол бүрэн гүйцэд одоо гинэн санаар нь хамгийн зүйлийг сахидаг. За тийм гинэн санаарын дотор нь бол нэг зүйлийг сахидаг, хоёр зүйлийг сахидаг гэдэг гих мэтчлэн олон янз байдаг. За энэ удаад бол одоо бүрэн гүйцэд гинэн санаарыг одоо хүртэнэ гэж бүрэн гүйцэд хүн санаар нь бол таван зүйлийг сахина. Амьтны аим тасалж болохгүй, амьтны аим тасалж болохгүй, үүн дотроос хамгийн гол нь хүний аймыг одоо хүний аймыг өдгөх болохгүй шүү дээ. Бид нар одоо хүний аймыг өдгөх юм бол одоо шоронд орно үстэй. Хулгай хийж болохгүй. За тэгээд бид одоо хүний аймыг өдгөхгүй, хулгай хийх ёсгүй. За тэгээд одоо бэлгийн хүчирхийлэл үүлдэх нь бол одоо бас адилхан шоронд орно үстэй. За тэгээд өөрийн гэр бүлийнхаа одоо хүнтэй л одоо харьцаа үүсгэнүгхөөс биш бусад айлын одоо гэр бүл рүү ингэж одоо чигцэлтэй шахалцалтад байж болохгүй гэж. За тэгээд мичоломын зүүн гэж байдаг. За тэгээд энэ нь болохоор одоо та нарт бол ийм одоо буруу явдал гарахгүй байхаа. Яагаад гэвэл одоо өөртөө байхгүй эрдэм онлын одоо өндөр эрдмийг надад байгаа гэж одоо худлаа хэлхийг бол хэлдэг. За тэгээ энэ бол хамгийн одоо хүнд илүү их одоо ойрхон байдгүй гэхлээр бол одоо энэ одоо ширээн дээр сууж байгаа над мэтийн одоо хүмүүст ийм одоо буруу явдал
гарахд ойрхон байдаг аа. Өөрт байхгүй одоо эрдэн мэд хүч чадлыг одоо надад тийм юм байна гэж одоо хутлаа хэлэх нь бол Мичеломын зүн гэж болдог. За тэгээд 5 дахь удаа нь бол одоо арх уухыг одоо төвчих хэвчтэй. За тэгээд гинэн сонор хүртэж байгаа хүмүүс одоо аль болохоор одоо аль болох одоо арх битгий уугаарай. За тэгээ миний багш одоо лингрин бүчи дарамслаад одоо саатчих үед нэгэн өвгөн одоо өвгөн түүнтэй уулзсан байна. За тэгээд ингээ гинэн санаар хүртэхэд одоо арх ууж болохгүй шүү гэж одоо ингэж айлцсан байна. За тэгээд тухайн үед бол нэгэн тэр өвгөн одоо лингрин бүчидэр хурж ирээд одоо толгоогоо илээд би арх уухыг юу гэсэн төвч чадах одоо арх уухгүй байж чадахгүй байна гэж айлцсан байна. Тэгсэн чинь лингрин бүчи одоо их ухаантай хүн байсан. Тэгээд тэр юу гэж альцсан бэ гэхээр арх их битгий уугаараа, баг уугаараа гэж альцсан гэж. За тэгээд энд одоо сууж байгаа усууд одоо үнэхээр бүрэн гүйцэд архийг одоо тэмжиж чадвал одоо сайн байна. Одоо архийг бүрэн гүйцэд тэмжиж чадахгүй байлаа гэхэд согттлоо битгий уугаараа гэж. За тэгээд арх их уудаг усууд бол одоо архиа багсгах юм бол одоо аав ээж нь баярлан үздэй гэж. За тийм учраас бол одоо аль болох л одоо арх уухыг одоо багсах хэрэгтэй. Та шинтогийн одоо шинтогийн одоо хүмүүс шинто шашин шүтж байгаа усуд бол ингээд арх уудаг басны тийм юм байна. Нэг одоо будаанаас гаргаж авсан одоо арх уудаг юм байна. Тэм учраас одоо их одоо шаардлагатай онцгой шаардлагатай үед л одоо маш багаар өнөөхөөс биш арх одоо согттлоо арх битгий уугаарай. За бурхан багш одоо айлцсан байдаг. Одоо бурхтууд бусдын одоо зовлон усаар угаахгүй өөрт байгаа эрдмийг одоо цаад хүмүүстэ өгөх боломжгүй. Гэж одоо айлцсан байгаа. За тэгэхээр бол одоо бурхан багш хамаг одоо амьдтийн төлөө хамаг амьдтийн одоо төлөө олон төрөл дамжиж нүгэл хилэнцгийг арилгаж буйны чуулганы хурааж ингээ эцсийн төгсгөлд нь бол одоо гэгэрэлт хүрсэн. За ингэж одоо маш урт хугацаанд ингэж одоо хүч хөдөлмөр гаргаж ингэж хичээж явсны үр дүнд одоо гэгэрэлт хүрсэн. Гэгэрэлт хүрсний гол зүйл зорилго нь юу юм бэ гэвэл гол үйл хэрэг нь юу юм бэ гэвэл бусдад одоо ном номлох юм а гэж. За тэгээд түүнээс биш одоо бол одоо бусдын зовлон усаар угаага дайрлах боломжгүй. Өөрт байгаа одоо эрдэмийг бусдад өгөх боломжгүй. За тэгээд одоо бусдын зовлон одоо ингээ гараараа ингээ дайрлах боломжгүй. А тэгэхээр бурхтын одоо гол ажил нь юу юм бэ гэвэл одоо хүмүүст одоо чин үннийг одоо айлтаж үнэн зөв сургаалыг одоо номлож тэдгээр хүмүүсийг одоо одоо гэгэрэлд хөдөлдөг юм аа. Гол ажил нь бол энэ юм аа гэж. За тэгээд бурхан багшийн одоо айлдварыг одоо айлдвар ном сургаалыг бол хутагтна гарч байна. А одоо тодорхойлсон байдаг. Бурхан багшийн айлдсан сургаал ном бол хоёр үнэнд одоо тулж байна гэж. Үнэнлэхийн үнэн болон харьцангуй үнэн гэж одоо ийм хоёр зүйл дээр тулж байна гэж одоо айлд тодорхойлсон байна. За тэгэхээр бол үнэхээр одоо бурхан багшийн одоо айлдсан ном сургаалыг судлаад үзэхэд ерөөсөө бүгд бусдыг одоо амар амгалантай болгох одоо хаз жаргалтай байлгах болгох одоо ийм сургаалыг одоо айлдсан юм а гэж. Тэгж одоо ингэж бусдыг амар амгалтанд хүргэх бүхий л арга замыг номлож одоо бусдыг үлдэж байгаа юм а гэж. За тэгээд мөн одоо бурхан багш гэгэрэлт хүрснийхаа дараагаар бол одоо үнэхээр одоо гайхамшигт ном сургаалыг оллоо. Гэвч одоо энийг одоо ойлгох юм байхгүй учраас би одоо аглагт ном номлохгүйгээр одоо аглагт чимээгүй сууя гэж одоо ингэж альцсан байдаг. За тухайн үед бол одоо энтгэхэд
одоо би одоо ихэнх тухайн үеийн одоо тэр үгэн ухааны үзэл онолууд бол бүгд би гэдгийг одоо номлодог байсан. А гэвч гэтэл одоо бурхан багш би үгүүг одоо номлох одоо номлох гэтэл үүнийг хүлээж авах одоо болов хүмүүс нь бол хүлээж авах боломжгүй байжээ. За тэгээд ингээд хэсэг хугацааны дараа хэсэг хугацаанд одоо аглах чимээгүй сатчихгаа. Тэгээд дараад нь бол одоо эдгээр ном сургаалыг одоо хин илүү ойлгох боломжтой байноу гэж үзэхэд бол одоо варна их анхны адан ади самбуг их таван шав бол арай илүү одоо ойлгох боломжтой байж. За тэгээд ингээд тэр тэдгээр таван шавдаа бол анх удаа одоо варнаст анхны номын хүрдгийг одоо альцсан. За тэгээд энэ хотгийн дөрвөн үнний одоо сургаалыг одоо альцсан байна. За тэгээд хотгийн одоо дөрвөн үнний сургаал нь бол одоо хотгийн дөрвөн үнний сургаалаар анхны одоо сэтгэлийг одоо номхруулж сэтгэл нисонс муу сэтгэлийг арилгах одоо сургаалыг альцсан байна. За энэ нь бол одоо ингээд бурхны бурхан багшийн одоо айлдвэрийн гол суурь нь болдгоо. Энийг энэ тухай үлгчдэр ярьсан. За тэгээд ингээд хотгийн дөрвөн үн дотор гарч байгаа тэр 20 үнэн буюу гэгэрлийн тухай илүү дэлгэрэнгүй одоо илүү гүнзгий төвшөнд тайлбарлахтаа бол одоо 2 дугаар номын хүрдийн үед одоо айлцсан байна. За тэгээд ер нь бол одоо 20 үнэн ер нь хотгийн дөрвөн үнний сургаалыг бол дөрвөн одоо онцлогоор надад тайлбарлаж айлцсан. За тэгээд дөрвөн онцлог ингээд тус бүрчлэн одоо гүнзгий одоо ингээд айлдах үед зарим нэгэн одоо шавнарт нь бол улам одоо илүү их 20 үнэн өмнөний тухай улам ихийг одоо мэдхийг хүсч эхэлсэн байна гэдэг. За тэгээд 2 дугаар номын хүрдгийг одоо айлдах үедээ бол бэлэг өрмөдийн сургаалыг альцсан. За бэлэг өрмөдийн сургаалыг бол одоо гадаад юмс үзэгдлийн одоо мөн чанарыг одоо гүнзгий төвшөнд одоо судлаж, нотолж тайлбарлсан байна. За ингээд бурхан багшаас хойш одоо үнэхээр энэ бэлэг өрмөдийн сургаал нь бол одоо бурхан багшийн альцсан сургаалын одоо гол сургаал байсан учраас бурхан багш одоо таал төгснөөс хойш хотогт нагарж байна. Тэргүүтэ энтгэн олон эрдэмтэд одоо энэ хоосон чанарын сургаалыг бол одоо маш гүнзгий төвшөнд одоо судалсан байна. За тэгээд гэгэрлийн одоо эрдмийн мөрд эрдмийн дистраллыг бол одоо хотогт майдрийн одоо өвдөс дээр үндэслэж одоо асанга хотогт асангаар нийт дэлгэрүүлсэн байдаг. За доди гондол буюу одоо 3 дугаар номын хүрдийн одоо тайлбар хийсэн Венцэг гэж одоо ийм одоо хуурга лам байсан байна. За энэ лам бол одоо солонгос хүн байсан гэж одоо ярьдаг. За түүний одоо зохиосон 2 бот ном байдаг. За тэгээ тэр одоо ном тэр Венцэг ламын одоо зохиосон номонд юу гэж одоо альцсан байдаг өгөхлөр хутагт майдрыг бол жамба гэж одоо нэрлэж байгаа. Энэ бол одоо асрал гэсэн утгатай. За тэгээд майдрын одоо бурхан энэ одоо энэ майдр гэж байгаа нь бол одоо ээж нь майдр гэдэг нэртэй хүн байсан учраас одоо тэр түүнийг одоо таван ондөгжин гих метод эдгээр таван номыг зохиосон одоо тэр хүнийг бол одоо майдр гэж нэрлсэн юм а гэж ингэж одоо битсэн байдаг. А үүндээ бол одоо тийм бишээ. Гандан төчтийн оронд одоо залдарж байгаа майдр бурханд бол одоо аав ээж гэж одоо хэлэх байх боломжгүй шүү дээ гэж. За дээд тэнгэрийн орнуудын тухай одоо талаар бол одоо ян зинзийн одоо тайлбар байдаг. За тэгээд Асурын орны тухай Асурын одоо төрлүүд бол одоо Асурын төрөл төрж байгаа нь бол одоо үн юм уу байгаа юм уу гүү юм уу тэрийг бол би төдийлөн одоо чухалчилдаггүй. А хамгийн гол нь одоо тэр гандан төштийн оронд одоо залгарч байгаа майтер бурхны альцсан 5 ном бол одоо яалч харахгүй байна. За тэгээд одоо майтрийн 5 номын одоо тэр жүдлэн маань бол одоо 3 дугаар номын хүрдэд одоо хүрдийн үед альцсан Судрын аймгийн тайлбар гэдэг нь бурхан багшийн одоо энэ айл одоо сургаал номлолд бол одоо тайлбар хийсэн байдаг. Жүдлэн маа гэдэг нь бол энэ номын тайлбар юм. За
За тэгээд Илт Онхын Чимэг гэж одоо Майдер Бурханы одоо айлц Илт Онхын Чимэг гэж ном байгаа. Энэ одоо Илт Онхын Чимэг ном бол одоо Бүддийн гүн ухааны одоо сонгодог ном болж болдог юм аа. За мөн одоо одоо зарим эдгэн одоо эрдэмтэд бол одоо энэ асанга болон лон игнэн хоёрыг одоо шүмжилсэн байдаг. За энэ юу гэж шүмжилсэн бэ гэхээр бол одоо бурхан багшийн айлцсан тэр төв үзлийн номыг одоо төвгээр нь тайлбарлаагүй сэтгэл төдийдний одоо ёсон тайлбарлсан гэж одоо шүмжилсэн байдаг. За тийм учраас бол одоо бид Буддийн гүн одоо бурхан багшийн одоо ном сургаалыг бол одоо гүн ухааны төвшөнд хэрхэн одоо яаж энэ сэтгэлийн одоо сэтгэлийг засах уу, хэрхэн яаж одоо эрдмийг олж авах уу гэдэг ийм хэмжээнд одоо үзэх ёстой. За тэгээд ингээд энэ эдгэрийг одоо мэдж аваад тэгээд цаашлаад одоо гэгэрэлд хүрэх одоо арга замыг хэрхэн яаж одоо авах уу гэдэг нь мэдэх ёстой. Түүнээс үүш одоо дан ханцхан зовлонг яриад зовлонгийн тухай яриад байх юм бол одоо хүний сэтгэл бол одоо төдийлөн амар тайван болж чадахгүй. Тийм учраас одоо зовлонгийн тухай одоо номлол дуусны дараагаар хэрхэн одоо амар амгалантай болох арга замыг бол зайлшгүй номлох ёстой. За энэ үед бол одоо хүмүүст урам зориг ордог, урам зориг төрдөг юм аа. За нэг удаа би номын сан одоо нэг номын санд одоо би хүнийг энтхий нэг хүнтэй уулзсан. За тэгээ энтхийн эрдэмтэн бол тэр хүн одоо юу гэж хэлсэн бэ гэхээр бод сэтгэлийн тухай одоо маш их одоо ярьсан. Тэгээд одоо нэг тэр хүн юу гэж ярьсан бэ гэхээр нэг одоо ламын номын айлдвар дээр одоо ингээд суусан гэж. За тэгээд тэр суух үед бол одоо нэг өдөр бол одоо гэгэрлийн тухай хичнээн сайхан одоо зүйл ярьсан байна. Тэр үед нь бол одоо сэтгэл сэргээд их сайхан байж маргааш дахиад очисон ч нэг тамын тухай ярьсан гэж. Тэгэл маш их одоо тамд их зовлонтой байдаг, халуун там, хүүдэн там гэл ингээд маш их юм ярьсан. Тэгээд тэрнээс нь би өвсүүлдэ бүр айгаад ингээд ахиж очоог вэ гэж. Тэм учраас бид нэр бурхан багшийн одоо айлцсан ном сургаал бол эхлээд одоо зовлонгийн тухай мөн чанарыг таниулаад зовлонг одоо уг үндсийг таниулаад түүнээс хэрхэн яаж зовлон үүсэж байгаа гэдгийг одоо таниулаад түүний дараагаар тэр амьрлангуу гэгэрэлд хүрэх одоо арга замыг заах ёстой юм. Тэм учраас одоо бид нэр бурхан одоо бурханы ном сургаалыг одоо таниулахдаа хамгийн эхлээд бол одоо энэ хотгийн дөрвөн үнэтэй одоо холбож тайлбарлах хэрэгтэй. За тэгээд ер нь өмнө одоо төвдөд бол одоо бодмөрийн зэрэг гэж одоо юм нам одоо дэлгэрсэн. За тэгээд бодмөрийн зэрэг гэдэг нь бол одоо анх одоо Адишагийнгийн зохиосон бодмөрийн зул гэдэг дээр үндэслэж одоо дэлгэрсэн ийм ном баг. За тэгээд энэ нь бол одоо бурхан багшийн одоо сургаалыг таниулах бурхан багшийн сургаалыг тань зөвхөн таниулаад зогсохгүй хэрхэн яаж түүнийг анхааран авлах дадлах болох арга замыг одоо бүгднийг багтаасан ийм номыг байгаамаа. За тэгээд энийг одоо номлохдоо бол одоо их бодмөрийн зэрэг дотор бол хэрхэн яаж гардаг гэхээр эхлээд одоо багшийг хэрхэн яаж шүтгэх үү? За шүтээд дараа нь гэгэрлийн мөрөөр хэрхэн замнаж хэрхэн эрдмийг одоо гэгэрлийн эрдмийг олж авах вэ гэдгийг одоо за ингээи хоёр хэсэгт хувааж одоо альцсан байд. За тэгээд энэ дотор бол одоо багшийг одоо шүтэх дотор бол одоо их бодмөрийн зэрэг дотор бол багшийг одоо хэрхэн яаж шүтэх үү, багш хүн ямар байх ёстой гэдгийг бүгднийг одоо тодорхой айлцсан байдаг. За тэгээд энэ дотор бол одоо багш нь бусдын сэтгэлийг одоо засахын тулд өөрийн сэтгэлийг зассан байх ёстой. Өөрийн сэтгэлийг засахын тулд одоо зүгээр нэг одоо өвдөс гэсэн болгоныг одоо анхааран авлага болго дадлаг хийснээр болохгүй. Хамгийн гол нь одоо бурхны айлцсан ном сургаалтай таардаг. Түүн одоо тэрхүү өвдсийг одоо анхааран авлага болох тусам өөрийн сэтгэл нь одоо амьрлангуй болж байгаа ийм одоо эрдэмт суралцсан хүн байх ёстой гэж. За тэгээд одоо өөр бусад одоо бодмөрийн зэрэг амар мөр
төргөн төргөн мөр гих мэт одоо ийм ном сургаалууд бол одоо багшийн шүтгэх ёсыг илүү дэлгэрэнгүй альцсан байдаг. Энэ нь бол сүсэг төгөлдөр одоо сүжигтэй шавнер зорулж альцсан ном болов уу? А харин одоо их бодмөрийн зэрэг гэдэг бол одоо багшийн шүтгэх ёсыг одоо тусгаалан хэсэг альдаад тэгээд одоо гэгэрлийн мөрийг бол одоо маш дэлгэрэнгүй альцсан байдаг юм а гэж. За тэгээ багш хүн бол одоо шавнераас эрдмээр илүү байх ёстой. Мөн одоо буддийн одоо гүн ухааны өргөн мэдлэгтэй байх ёстой. За тэгээд одоо хоосон чанарыг бол одоо сайтар мэдсэн байх ёстой. За тэгээд энэ дотор бол одоо хоосон чанарыг одоо мэддэг байх ёстой. За тэгээд шавийг инэрч хайрладаг байх ёстой. Шавийн төлөө одоо хичээл зүтгэл гаргадаг байх ёстой. За ингэж одоо багш хүн ямар байх ёстой вэ гэдэг одоо хэмжээг тогтоож ийм одоо эрдэмтэй багшийг одоо бид нэр шүтэх ёстой гэдгийг одоо тодорхойлж тавиад тэгээд түүний дараагаар нь бол одоо гэгэрлийн мөрийг одоо тайлбарласан байна. За тэгээд одоо энэ сайн багшийг олж чадахгүйгээр шүтээд ийм сайн багштай учрахгүйгээр одоо ингээ ян янзын хүмүүсийг шүтээд тэгээд түүний хэлсэн болгоод ингээ дагаа явах явуу гэдэг бол нэг талаасаа бас одоо их учир тогтолтой байдаг юм шүү. За тэгээд ингээ ийм эрдэмгүй одоо багшийг одоо шүтэх юм бол зарим үед одоо тэр шавнырыг буруу замд одоо хөтлөх аюултай байдаг юм а. Тийм учраас одоо бид нэр одоо энэ багшийг шүтэх ёсыг бол одоо их бодмөрийн зэрэг дээр хэрхэн айлцсан байна түүний дагуу одоо ингээ бодож багшийг шүтэх ёстой. За тэгээд одоо бодмөрийн бүгд зөвхөн зөвхөн их бодмөрийн зэрэг ном бол үнэхээр гайхамшигтай ном байгаа. Яагаад гэвэл одоо хөнгөн одоо ойлголт өгдөг хэсгүүдээр бол төдийлөн дэлгэрэнгүй одоо тайлбарлаагүй. Харин гүн гүнзгий одоо тэр үлэмж үзэхгүй, амьрлан өрчихгүй, үлэмж үзэхгүй гэх мэт одоо хоосон чанарыг тайлбарладаг, нотолдог энэ хэсгүүдээр маш их одоо дэлгэрэнгүй тайлбарласан ийм ном байгаа. За тэгээд тийм учраас одоо эхлээд гинэн сануурыг хүртэнэ. Гинэн сануур хүртэх хүмүүс нь гараа өргөрөө гэж. За одоо болж байна гэж сайн байна. Үнэн биш үү? Үнэхээр хүртэе гэж бодож байгаа үстэй гэж. За хүмүүс ингэ гараа өргөхтөн дагаад гараа өргөтж байгаа юм биш үү гэж. За ингээд одоо гэгэрлийн мөрөөр замуухын тулд одоо хамгийн эхлээд гинэн санаарыг одоо хүртэж гэнэ гэж ингэж бодоорой. За тэгээд түрүүнд хэлсэнчлэн одоо таван зүйлийг сахидаг одоо гинэн санаарыг одоо хүртэе гэж бодоорой. За ингээд энийг би олон ном одоо уншлаг олон зүйлийг уншихгүй. За тэгээд энийг Намо Буддая гэх мэт одоо энэ аврал одуулах юм одоо номыг уншина. Намо Буддая гэх үед бурхны шинд бол одоо чухал дээд 3 гэж 3 зүйлд одоо аврал одуулдаг. За энэ дотор зүйл бол одоо бурхан чухал дээд нь бол гэгэрэлт одоо гэгэрэлт хүрэх арга замыг одоо заагч юм. Ном бурхны айлцсан ном нь бол одоо жинхэнэ аврал юм. Түүнд одоо бурхны одоо дээдийн номыг одоо анхааран авлага болгож байгаа хуургууд бол одоо дээдийн гэгэрэлт хүрэхэд нөхөр болж байгаа ийм гурван зүйл юм аа. Тэгээ энэ гуравт бол аврал одуулдаг. За ингээд яагаад ингэж одоо гурван ангилсан юм бэ гэхэлэр одоо хамгийн гол нь одоо бурхны одоо бурхан багшийн айлцсан тэр ном сургаалыг одоо үзэл судлаад ингээд алгуур ингээд үзэл судлах тусмаа одоо бидний сэтгэлд өөрчлөлт төрж ингээд тэр цари нь бол одоо цаашдаа гэгэрэлт хүрдэг. За тэгээд гэгэрлэг олж авч байгаа нь одоо жинхэнэ аврал болж байгаа юм аа. За тийм учраас одоо гол аврал гэдэг нь бол одоо бурхны одоо айлцсан ном юм аа. За ингээд тэрхүү одоо авралд хүрэхийн тулд бид нэр одоо хутгтын дөрвөн үнэн одоо сургаал дээр үндэслэж одоо гэгэрэлт хүрэх ёстой. За тэгэхээр тэрхүү одоо хутгтын дөрвөн үнэн гэх мэт одоо эдгээр ном сургаал суралцахын тулд бидэнд бол зайлшгүй багш хэрэгтэй.
За, Бурхан багшийн одоо айлтсан ном сургаалыг бол дотор нь хоёр хувааж байгаа. А агуу их явдлын мөр, гүнзгий онлын мөр гэж одоо ингэж одоо хоёр хувааж байгаа. Энэ хоёр одоо номыг бол одоо бид нэр эхлээд сонсох. А сонсож одоо сонссон зүйлээ бид нэр олон дахин нэгтэл судалж одоо баттай ойлголтыг авах баттай ойлголтыг авсныгаа бол одоо бид нэр амьдрах удаа өөрийн болгон эзэмшиж авах ийм одоо гурван дистраллаар одоо бид нэр явжээж бид нэр гэгээрэл төрнө. За тэгээд энэ ийм одоо арга замаар явж байгаад одоо хотгтын эрдмийг олж авсан хүмүүсийг бол одоо дээдийн хуврагууд гэж нэрлэж байгаа. Ингээд дээдийн хуврагууд бол одоо чухал дээд гурийн одоо хуврагд нь болдго юм а гэж. За ингээд одоо Бурхан багшийн одоо Бурхан багш болон одоо Бурхан багшийн одоо шавнар түүний ном сургаалыг одоо судалж эрдэм ухаанд одоо суралцаж одоо ишийн болон онлын их эрдэмүүдийг олж авсан одоо маш олон эрдэмтэн мэрэгдүүд дээдсүүд бол төрөн гарсан. За ингээд бол одоо бурхны шашинд одоо гурван зүйлд одоо аврал одуулдаг. Бурхан, ном, хувраг гэж одоо ийм гурван зүйлд бол одоо аврал одуулдаг юм а. За ном гэж байгаа нь бол одоо бидний зүгээр одоо цаасан дээр буулгацсан одоо ийм энийг бол хэлж байгаа юм биш шүү. Хамгийн гол нь бол одоо тэр ном гэж байгаа нь бол бидний одоо сэтгэлд бий болж байгаа тэр эрдмийг гэгэрлийг одоо хэлэх юм а. За ингээд гэгэрэл гэгэрлийг олж авахуд бол одоо над бидэнд одоо нөхөр хэрэгтэй. Хань нөхөр хэрэгтэй болдог. За тэгээ ер нь бол одоо бид нэр бурхан богш богш шиг одоо гэгэрэлд хүрэх бүрэн гүйцэд боломж байгаа. За өчигдрийн номлолд гарсанчлан одоо бидний сэтгэлд бол бурханлаг чанар бол хадгалагдчих байдаг юм а. За мөн одоо нөгөөтөгөр бол одоо энэ нисманаст одоо энэ мууск төлөөд бол одоо бидэнд төрөлхийн биш одоо гинт одоо шинээр бий болсон зүйл юм а гэж. Нэгэнт одоо шинээр бий болсон бол одоо түүнийг арилгах боломжтой. За энэ яаж одоо энэ эсорст мууцтгэлүүд хэрхэн яаж бий болдгоо гэхэлэр юмс үзэгдлийн мөн чанарыг одоо үнэн зөвөр нь тань чадаагүй мунхаг дээр одоо суурлаж бий болдөг юм. Тэгээ мунхаг нь болохоор одоо үнэн зөв одоо нотлохоо байхгүй учраас энийг одоо арилгах боломжтой юм аа. За харин одоо юмс үзэгдлийн эцсийн мөн чанарыг одоо танилсан тэр бэлэг оюунд бол одоо учир шалтгааны одоо нотлогоо байгаа, учир шалтгааны дэмжлэг байгаа. Нэгэнт учир шалтгаан логикийн одоо дэмжлэг байгаа учраас энийг одоо үнэн зөвөөр нь ойлгож авах бүрэн боломжтой юм аа. Тийм учраас одоо бидний одоо бидэнд хадгалагдж байгаа бидний сэтгэлд хадгалагдж байгаа одоо тэр бурханлаг чанарыг бол бид нэр хөгжүүлэх хэрэгтэй. За шинээр бий болсон одоо ийм энэ нисонст муу сэтгэлүүдийг бол бид нар арилгах ёстой юм. За тэр бурханлаг чанар маань бол одоо ерөөсө бид нэр ямар нэгэн байдлаар бий болгодог зүйл биш ээ. Тэргүүлшгүйгээс одоо ингээд бидний сэтгэлд одоо ингээд хадгалагдж байн одоо бидэнд ингээд байгаа учраас энэ бол одоо биднэрт бурханы гэгэрэлд хүрэх одоо бүрэн боломж бол биднэрт байгаа юм аа. За одоо яг энэ цаг үед бол одоо бид нэр үйл хийгээд нисманысын эрхэнд одоо ингээд автцсан ингээд автцсан ингээд явж байгаа. А харин бид нэр одоо юмс үзэгдлийн мөн чанарыг одоо үнэн зөвөөр нь сайн таних чадах юм бол бид нэр бурхантай адилхан одоо гэгэрэлд хүрэх боломжтой. Ийм одоо гэгэрэлд хүрэх боломж бол бүрэн гүйцэд байгаа юм а гэж. За ингээд одоо Намо Будая гэж хэлэх үед бол одоо эхлээд Бурхан багшид одоо сайн одоо аврал одуулна. За Бурханы одоо айлдсан гүнзгий хийгээд одоо агуух одоо явдлын ном сургаал энэ болгоныг бол одоо аврал одуулж гэнэ гэж бодно. За одоо Бурхан багш, Бурхан багшийн айлдсан ном, Бурхан багшийн айлдсан номыг ёсчлэн биелүүлсэн одоо дээдийн хор хотгтууд энэ гурав бол одоо гэгэрэлд хүрсэн байгаа. Тийм учраас эдгээр одоо энэ гурав дээр одоо үндэслэж энэ гурав дээр одоо үндэслээд бид бүхэн одоо бос гэгэрэлд хүрье гэж одоо ингэж бодох хэрэгтэй юм байна. Салам
За тэгээд дэдийн хутагтуудтай адилхан одоо бид нэр бурхны одоо альцсан ном сургаал цоролцож одоо улмаар одоо бид нэр гэгэрэлт хүрэх боломж бол бүрэн гүйцэд байгаа. За түүнтэй адилхан одоо тийм учраас хутагтуудтай адилхан одоо би одоо гэгэрэлт хүрээ гэж ингэж бодох хэрэгтэй. За тэгээд ирээдүйд одоо би өөрөө бурхан болох ирээдүйд гэгэрэлт хүрэх бурхан болох хотхтуудтай адилхан эрдэм ухаанд одоо суралцах энэ гур гурлын гэн одоо бод төсөөлөөд би одоо ийм хэмжээнд хүрий гэж ингэж одоо бодож аврал отохлох хэвээр. За хамгийн одоо гэгэрэлт хүрэхин одоо хамгийн ихний алхам бол одоо би хилийн одоо гемт буруу явдлыг зогсоох хэвээр. За бодсодын санаорын үед бол одоо сэтгэлийн буруу явдлыг одоо зогсоодог ийм одоо зогсоодог юм аа гэж. Тэм учраас эхлээд одоо гинэнгийн сануар хүртэх үедээ бол биеийн болон хилийн одоо үйл буруу явдлуудыг одоо зогсооё, таслан зогсооё гэж бодоод энийхөө сануурыг одоо хүртэх ёстой. За ингээд одоо гинэнгийн сануар хүртэх юм нь бол одоо мөргөл үлдэх ёстой. Мөрөхд одоо бүгдээр босож мөрөх боломжгүй учраас одоо суудлын дээрээс сайхан залбираад 3 удаа одоо ингээд сайхан залбираарай гэж. За бүгдээрээ одоо энийг дагаж хэлээрэй. За төвдөр бол одоо бурхан монголоор л бол намо будая. Намо дармая. Намо дармая. Ном дор итгэмүү. Намо сангая. Хуврах дор итгэмүү. Намо будая. Намо будая. Бурхан дор итгэмүү. Намо дармая. Ном дор итгэмүү. Намо сангая. Хуврах дор итгэмүү. За ингээд намуу сангаа гэдэг одоо гуравдугаар удаага хэлж дуусах үед одоо миний сэтгэлд таван сануурыг одоо сахих гинэн сануур төрлөө гэж бодорой. За мөн одоо таван зүйлийг тавуулан гин одоо жоохон одоо эргэлз тавуулан гин сахиж чадах болов уу гэсэн одоо эргэлзээ төрж байгаа бол одоо дөрвийн одоо сахий, гурвын сахий, хоёрын сахийн нэгний сахий гэсэн одоо ийм бодлоор одоо өөртөө сануураа одоо хүртээрэй гэж. За өөртөөхөн одоо хүчин чадалтай тааруулж одоо ийм сануурыг хүртчих болно шүү. За бол одоо тавуулангийн сахий гэсэн одоо ийм бодлоор одоо хамгийн гинэ сануурыг хүртэх юм бол хамгийн сайн байна гэж. За хүний амийг үүдгэх, худалгаа хулгай их бэлгийн хүчрхүүл үүдэх, за тэгээд буруу өөрчлөл үүдэх арх уух энэ төр гих мэтчлэн эдгээр зүйлүүдийг бол ер нь бид нар төвчих ёстой. Эдгээр таван зүйлүүдийг төвчөж гол зориг мөн юу гэхээр би одоо гэгэрэлт хүрэхийн тулд одоо эдгээр таван зүйлийг төвчж яах гэж ингэж бодорой. За гурав дахь удаага хэл намуу будая. Намуу дармая. Намуу дармая. Намуу сангая. Намуу сангая. Оо татиг гинэд үя. За ингээд одоо гинэн санаар хүртэх одоо хэсэг дууслаа. За үүний дараагаар одоо бодсодын одоо санаар хүртэх хэсэг байгаа. За төвдөд дэлгэрсэн санскрит одоо сурвалжаар дэлгэрсэн одоо энэ Наландагийн уламжил бол гадна талда амьрлангуу дүр байдалтай дотоод сэтгэлдээ их нэгүүлсэнгүй одоо сэтгэлийг төрүүлсэн төрүүлдэг ийм зүйлийг бий болгохын тулд одоо одоо нам сургаал нь одоо үүс судалдаг ийм одоо зорилготой. За тэгээд энэ бол одоо гадаад явдал буруу одоо биеийн одоо буруу явдлыг амьрлангуу одоо тэр номхон дөлгөөн байдлыг одоо олж авахын тулд одоо бид нэр гемт биеийн одоо гемт буруу явдлыг арилгах хэрэгтэй. Ингийн тулд одоо судрын ёсны одоо ангид гэтлэхэн одоо санаарыг хүртэж байгаа юм. За энэ бол гений хэсэг гинэн сануур хүртэх хэсэг юм. За одоо бол одоо сэтгэлийн одоо сэтгэлийг одоо засах сэтгэлийг засахын тулд одоо бод сэтгэлийг төрүүлэх хэсэг дээр ирж байна. За тэгээд ер нь бол одоо бурхны одоо сургаалыг гурван сав аймагт одоо хуваадаг. Гурван сав аймагт одоо сав аймагыг одоо номд үзэж суралцсан одоо маш олон одоо мэрэг дээдсүүд одоо бидний өмнө одоо бодитоор байна гэж ингэж бодоорой. За одоо агуу их явдлыг одоо агуу их явдлын одоо ном сургаалыг дэлгэрүүлсэн майтер тэргүүтэй олон одоо майтер бурхан тэргүүтэй олон одоо дээдсүүд байна. А гүнзгий онлын одоо сургаалыг дэлгэрүүлсэн Маншүр бурхан тэргүүтэй хотгт нагарж байна гэх мэт олон одоо дээд зүг бүгд одоо бодит та байна гэж ингэж бодорой.
сонгочгийг эний сомтоёг за манай чанаг гэдэг за гүнзгий одоо онлын эрдмийг дэлгэрүүлсэн гүнзгий одоо онл ялангуяа одоо хоосон чанарын одоо онлыг нийтэд дэлгэрүүлсэн одоо маш олон эрдэмтэд одоо төрөн гарсан юм за тэгээд төрүүчийн одоо 17 бандитаа гэж одоо хэлсэн 17 бандитаатай одоо бандитаатай бүрэн гүйцэд одоо олон эмэгтэйчүүд одоо бүгд байна гэж ингэж бодорой. За тэгээд түүний дараагаар бол одоо төвдөд төрсөн одоо төвдөд төрөн гарсан олон эмэгтэйчүүд бүгд одоо бодитоор бидний өмнө байна гэж ингэж бодно. За нэмлэн буюу одоо тэр анхааран авлагын одоо дамжлагын багш нар гэж одоо гардаг. За энэ одоо нэг томьёолыг бол одоо Боромдонгийн гаргасан болов гэж Боромдонгийн одоо гаргасан болов гэж бодож байна. А ер нь бол одоо анхааран авлагын дамжлаг гэдэг маань бол одоо гол нь гүнзгий үзлийн мөр агуурх явдлын мөр гэд энэ хоёрыг л одоо анхааран авлага болгож байгаа. Тийм учраас эдгээр одоо мэрэгдээцүүд бол бүгд одоо энэ анхааран авлагын багш нар болж байгаа юм аа. За мөн одоо их бодмөрийн зэрэг дотор гардаг. Зүгээр одоо мэдлэгийн одоо төвшөнд явагддаг ном сургаал анхааран авлага болгодог ном сургаал гэж тустай байхгүй шүү гэж одоо айлдсан байдаг. За манай одоо төвдөд одоо дэлгэрсэн нэг одоо буруу зүйл нь юу гэхээр одоо номлол гэхээр одоо тусдаа нэг юм бодоод анхааран авлага гэхээр одоо тусдаа нэг юм боддог энэ бол одоо буруу юм аа. За тийм учраас хутагд нагарж байна. Асанга игнэн гихмэд одоо эдгэр эрдэмтүүд бүгд бол одоо анхааран авлагыг одоо дамжуу анхааран авлагын одоо багш нар юм шүү. За одоо дамжлагын багш нар дотор бол одоо Нимавын одоо эртний Нимава гихмит одоо маш олон одоо мэрэгдээцүүд уламжлалын одоо эдгэр олон уламжлалын мэрэгдээцүүд гарсан Сажаа явсан ч гэсэндээ одоо маш олон одоо мэрэгдээцүүд гарсан Зонховын одоо гэлэгвийн явсан ч гэсэн ялгаагүй одоо бог Зонхов тэргүүтээ одоо олон мэрэгдүүд анхааран авлагыг одоо хэрэгжүүлж бидний одоо хойч үеийн шамнарт одоо дамжуулж өгсөн юм а гэж. За тэгээ мөн одоо Жоновын одоо олон багш нар одоо мөн байна гэж ингэж бодно. За тэгээд одоо дараа нь бол одоо Хятадын Тансан лам тэргүүтээ одоо олон одоо эртний мэрэгдээчүүд одоо бидний өмнө боддоор байна гэж ингэж бодорой. За мөн одоо Японы дамжлагын багш нар Солонгосын одоо эртний дамжлагын багш нар мөн одоо Вьетнам гэх мэт одоо ийм улс орнд одоо дэлгэрсэн төрөн мэндэлсэн олон молон мэрэгдээчүүд гарсан тэдгээр мэрэгдээчүүд одоо бүгд энд байна гэж ингэж бодорой. За тэгээд бодсодын санаарыг хүртэхэд бол авралын орныг тодруулан бяцлахна гэж байдаг да энд тодруулан бяцлах нь бол ийм очиртай юм шүү. За бодсодын явдал орхон номонд одоо айлцсан байна. За За тэгээд бодсодын явдал орхон бол юу гэж айлцсан байдгүй гэхээр одоо өөрийн миний эдэлж байгаа буян бүхэн бүгдээрээ бусдыг инхрилж бусдыг хайрлсны одоо үр дүнд ирж байна. Надад ирж байгаа зовлон бүхэн бүгдээрээ амин хувиа хичээснээс одоо ирж байгаа юм байна. Тийм учраас одоо би өөрийнхөө оронд одоо бусдыг тавих ёстой юм байна гэсэн одоо ийм одоо сургаал гардаг. За тэгээд ингээд эдгэрийг сайн бодож чадах юм бол одоо өөрийн талаасаа аяндаа одоо бидний сэтгэлд одоо нэг ийм бусдыг инэрч хайрлыг гэсэн одоо тийм урам зориг бий болдог. А нөгөө талаасаа ингээд бид нар нийгмийн амьтад юм. Нийгмийн амьтад бол одоо зайлшгүй бусдыг хайрлж ийж бусдад хүндэтгэлтэй хандж ийж бусдад ёсоорт хунтай хандж ийж бид нар энэ нийгэмд амар амгалантай сайхан амьдрах, аз жаргалтай амьдрах боломж бүрдэнэ. За ингээд мөн одоо юу гэж альцсан байдг вэ гэхээр октргуу сацуу одоо октргууг төгсөн хамаг амьтдыг одоо хамаг амьтдад би туслая. Тэдгээр бүгдэд би тэдгээр бүгдийн ач тусыг хийя гэж ингэж альцсан бид.
За тэгээд тухайн үедээ одоо аз жаргалтай бай гэж бодох юм бол бусдад одоо бусдыг харьлах хэрэгтэй. Алс хойчтой гэсэн одоо аз жаргалтай бай гэж бодох юм бол мөн л адилхан одоо бодсдгийг баслах хэрэгтэй юм аа. За тэгээд бусд туслан гэдэг нь бол одоо бод сэтгэлийг төрүүлэхгүйгээр одоо бусд туслах боломж бол хэцүү юм аа. Бод сэтгэлийг төрүүлж чадах юм бол бусд туслахад хамгийн гол арга нь болж байгаа юм аа. За тэгээд бид нэр яг энэ мөчөөс эхлээд одоо бод сэтгэлийг одоо төрүүлээд өхөн өхтлөө одоо энэ сэтгэлээс би энэ сэтгэлийг алдахгүй юм шүү гэж ингэж бодож хагаад бод садын одоо санаа хүртэх ёстой юм. За тэгээд өхөх үедээ бол одоо бид нэр бод сэтгэлийг бодож бяслахж хагаад яг тухайн үед одоо яг өхөх тэр акшндаа бид нэр бод сэтгэлийг одоо төрүүлж чадах юм бол хойд насанда сайн заяанд төрөх нь бол гарцаагүй юм а. Үнэн бол үнэхээр одоо сайн заяанд төрч чадах юм. За би энийг бол 100% одоо баталгаа өгч чадна энэ дэр. За ингээд бурхан багш болон одоо олон мэрэгдээцүүд бидний өмнөх өгтөргүүд одоо бодиттой байна гэж бодоод тэдний өмнө одоо би бод садын одоо санаарыг одоо төрүүлж яана гэж ингэж бодоорой. За тэгээд энгийн тулд бол одоо нүгэл хилэнцээг арилгах, буйны чуулганыг хураах, чуулганы хураах ийм хэсэг байгаа. За энэ хэсэг дээр бол одоо энэ уншлаг дээр бол одоо эхлээд нүгэл хилэнцээ арилгаж, дараа нь одоо буйны чуулганыг хураах гэсэн одоо ийм уншлаг юм утгатай юм. Чесүү ерэн гүшин сулва яг гэва чүнс тагэжс тамж цог бий жанч үрчмэр. Чачин шагваад. Да долоон гишүүн одоо долоон гишүүнт одоо үүлэр нүгэл хилэнцээ арилгах, мөргөл үлдэх, бусдын буйн даган баясах гэх мэт эдгээр долоон зүйлээр одоо бид нүгэл хилэнцээ арилгаж, чуулганыг одоо хурааж байгаа юм аа. За ингээд бодсодын санаа хүртэх одоо уншлаг хүртэх үед унших ёстой уншлаг байгаа. За тэгээ энийг уул нь одоо бид нэр ингээд орчуулад нааш нь явуулсан боловч одоо энэ номын дотор нь ороогүй байна. Одоо монгол хэлээс бусад одоо юмнууд нь орчжээ. За одоо энэ бол англ дээр байна. 150